За, сайн байцгаана уу? Намайг Туяа гэдэг. Би Калифорни мужийн Bay Area орчинд амьдардаг. Өнөөдөр Bay Area-гийн монголчууд Сан Франциско хотын Asian Art Museum-ийн урд талд цугларч "Эх хэлээ авъя" буюу Save the Mongolian Language гэдэг цуглаан, эсэргүүцлийн цуглаан хийхээр төлөвлөж байна. Өнөөдөр өдрийн 2 цагт, 2-оос 4 цагийн хооронд цугларна. Хүмүүс эрэхтэй машина аль болохоор Larkin Polk Street руу, дээшээ Golden Gate руу оруулж тавиарай. За, тэгээд энэ "Эх хэлээ авъя" гэдэг хөдөлгөөн бол одоо дэлхийд даяар бүх монголчуудын дунд гал мэт авалцаж өрнөж байна. Bay Area-гийн монголчууд өнгөрсөн 3 дахь өдөр, 3 дахь өдөр жигтэй сонин улбар шар хүйтэн сэрүүн өдөр байсан ч гэсэн тэр өдөр бид нар айдас жихүүцээ дарж 50-аад хүмүүс цугларсан. Цугларсан олон дунд Яа Баатаргуй, Монгол улсын гавьяат жүжигчин Банзрагчгуй, давхар биетэй Тэмүүнэгээ бүсгүй тий, тэгээ өвөр Монгол ахан дүүс, төвд хүн, бас ерөөсөө бидний энэ "Эх хэлээ авъя" гэдгийг дэмждэг маш олон найз нөхөд хүмүүс тал талаас цугларцгаасан, таних, танихгүй хүмүүс цугларцгаасан. Бид бие биенээ тэнд очиж таних, танилцаж, сэтгэл бодлоо, санаа бодлоо хуваалцгаасан. За, яг энэ юун дээр тогтож, үндэслэгдэж ингэж хийгдэж байна гэхээр та бодоод үздээ. Бид монгол хүмүүс, өвөр монголчууд ч гэсэн монгол хүмүүс, хятадууд, уйгур, төвдүүдийг яаж нухчин дарлаа. Одоо өвөр монгол руу тэр довтлогоогоо эхэлж байна. Эхлээд эх хэлийг баг дунд сургуулиас нь хасаж, дараа нь соёлыг устгаж, тэгээд яванда түүхийг булааж авна. За, өвөр Монголын түүхийг булааж авна гэдэг чинь Монголын түүхийг ерөөсөө тэр чигээр нь буцна, булааж авна гэсэн үг. Та бүхэн, бид бүхэн хэдтэй билээ, бид үхэж дууссаны дараа бидний хэл устаж үгүй болно гэж боддоо амар байгааз. Энэ эх хэлийн одоо мөхтөлд бол хэдхэн жил орно. За, нэг 40-оос 50 60 жил орох байх. Өнөөдөр л бид дуу хоолойгоо өргөж, өнөөдөр бид чадалтай, мэдэлтэй, мэдлэгтэй тэ ийм амар тайван орчинд байгаа үедээ дуу хоолойгоо нэгтгэж өргөхгүй юм бол хэзээ өргөх вэ? Энэ үйл ажиллагаанд ерөөсөө Монголоо гэсэн зүрх сэтгэлтэй, оюун бодолтой, тэгээд бүх хүмүүсийг уриалан дуудаж байна. Бид хамттай байвал хүчтэй, тэгээд бүгдээрээ байвал бүр сүртэй байна. Тэгээ ямар ч байсан Bay Area-гийн монголчуудыг, эрэм хөгшин залуу хүүхэд гэлтгүү, бас гадна дотно гэлтгүү найз нөхдөө дагуулад, миний постуудыг share лээд, миний одоо өнөөдрийн нээсэн event ийг бас share лээд ингээд хүрэлцэн ирээрээ гэж уриалан дуудаж байна. Баярлалаа.